Step Gold компани байгаль орчны хилтэс үзүүлж байна. Дорнод Монголын талд нар хур тэгширч налгар намрын өр нэгэнд оржээ. Монгол улсын зүүн хязгаар Дорнод нутаг, цагаан зэрийн өлгийн нутаг, дэлхийн товрхон хялган тэр талараан алдартай. Дорнод аймгийн цагаан ува сумч энэ хэв шинжийг бүрэн харуулсан байгалийн тогтц газар зүйн онцлогтой нутаг. Тэр ч утгаар тусманд үйл ажиллагаа эхлүүлээд буй Step Gold хувьцаат компани алтан цагаан ува төслийг хэрэгжүүлэх явцдаа байгаль орчинд үзүүлэх сөрөг нөлөөллийг хамгийн бага байлгаж, байгаль орчинд үзүүлэх аливаа сөрөг нөлөөллөөс зайлсхийх, урд ичлэн сэргийлэх, хяналт шинжилгээний хөтөлбөрийн хэрэгжилтэд нутгийн иргэдийн оролцоог хангах, нэмэгдүүлэх зорилт тавин хариуцлагатайгаар ажиллаж байна. Тус компани байгаль орчны менежментийн төлөвлөгөөг холбогдох хууль дүрм журмын дагуу хуулийн хугацаанд батлуулан дүгнүүлэн ажиллаж байна. Тухайлбал энэ онд байгаль орчны менежментийн төлөвлөгөөндөө 117 төсөвт болон төсөвт бус ажил тусгаснаас хагас жилийн байдлаар 60% биелэлттэйгээр амжилттай ажиллаж байна. Step Gold компани 2018 оны байгаль орчны менежментийн төлөвлөгөөний нөхөн сэргээлтийн бүлэг дээр бид нэр анх туршилт судалгааны боожуулын талбайг байгуулъя гэж төлөвлөд энэ ажлыг бол эхлүүлээ явж байна. Тухайн талбайд маань бид нар болохоор одоогоор нэг 8 зүйлийн сөглөг болон бутлаг ургамлыг бол тарайлж байна. Тухайн тарьсан одоо 8 зүйл ургал маань цаашдаа бол нэг 10 гаруй зүйл бол болно. Энэ 10 зүйл төр бол ялгаатай орчинд, ялгаатай хугацаанд тэгээд үрээр болон тарь суулгах цаар ингээд олон одоо хөлбөрээр ингэж туршилт судалгааны ажлыг явуулаад тэн дээрээс гарсан үр дүнд ингээр нь цаашдын нөхөн сэргээлтэнд аль сөглөг бутлаг урамлын илүү одоо энэ тухайн орчинд урах боломжтой гэж тодорхойлох зорилготой энэ ажлыг хийж байна. Ямар ч үйлдвэрлэлд байгаль орчны нөхөн сэргээлт хамгийн чухал гэдгийг Step Gold хувьцаат компани хариуцлагатайгаар ухамсарлан уурхайн олборлолт эхлээгүй бүтээн байгуулалтын ажил явагдаж байгаа ч байгалийн нөхөн сэргээлтийг цагаалалгүйгээр хийж хэрэгжүүлсээр байна. Тус компани төслийн үйл ажиллагааны улмаас эвдэрсэн талбайд биологийн нөхөн сэргээлт хийхдээ нутгийн нэг болон олон нас дургамлын үрийг цуглуулж үрийн нөөц бүрдүүлэх, эвдэрсэн газруудыг байгалийн унган төрхтөн дөхүүлэн сэргээх зарчмыг баримтлдаг. Бод үржүүлэг боожуулгын туршилт судалгааны хүрээнд бид нэр тарьц болон суулгацаар за үрээр за мөн одоо энэ саваа мөчрөөр үржүүлэх энэ одоо тарих аргуудыг ашиглаж байна. За 2019 оны хавар бид нэр бургас улиас болон бургасыг цаа мөчрөөр одоо хоёр дэвсэг тус тусын 2-2 дэвсэгтэр туршиж үзсэн. За одоогийн байдлаар бол амьдралтын хувь 100% байгаа. Энийг бид нэмар одоо талбай шилжүүлэн суулгаж тэрний үр дүнг одоо эргэжлүүдэд судална. За мөн одоо цаашлаад судалгааны ажлын хүрээнд бид нэн дэвсгүүдийг нэмэх, за төрөл зүйлийг олшруулах ийм наривдсан судалгаануудыг явуулахар одоо төлөвлөнг ажиллаж байна. Өнгөрсөн онд тус компани орон нутгийн 3-4 зүйл ургамлын үрийг түүж, үрийн соёлтыг лабораторид шинжилүүлжээ. Уг үрийг түүхээс өмнө тухайн газар нутгийн зөнхлөх ургамал, байгаль орчны нөлөөлөх байдлын наривчилсан үнэлгээний тайланд тусгагдсан нөхөн сэргээлтэнд ашиглах үрийн сан бүрдүүлэх ургамлын чагсаалт зэргийг ашиглаж, хээрийн бүсийн зарим ургамлын үр түүх гарын авлагыг боловсруулсан нь алхам тутамдаа мэрэгжлийн хяламгай хариуцлагатайгаар жишг болон ажиллаж байгааг харуулж байна. За манай компани нөхөн сэргээлтэндээ олон наст бэлчээрийн ургамлыг ашиглах төлөвлөгөөтэй 2018 оноос эхлээд тухайн бүс нутгад дургадаг зонглох ургамлын үрийг түүж эхэлсэн. 18 онд бид нэр Шээлийн Ботнуур, Сайрын Хялган, Зоргодос Навч, Адамсын Шарилжийн үрийг түүгээд 2019 онд шимтэрснийхээ талбай дээр бол тарьсан байгаа. Бид нэр тарихтай, услагатай, услагагүй гэсэн ялгаатай амьдрах орчин дөрвөн давталтайгаар тариалаад одоо үр дүнгийн үзэж байна. Үр дүнгийн хүрээнд бол Шээлийн Ботлуур, Сайрын Хялган бол илүү ургалт бол сайтай зүйл бол ажиглагдж байна. Цаашдаа бид нэр энэ дөрвөн зүйл ургамлаас гадна өөр төр байгаль орчин нөлөөлөх нэрийсэн үнэлгээнд тусгагдсан ургамлын үрийг түүгээд туршилт судалгааныхаа ажлыг нэг 2-3 жил үргэлжлүүлээд яг нөхөн сэргээлтэнд энэ бүс нутагт ямар ургамал нь илүү тохиромжтой юм бэ гэдгийг тодорхойлоод гаргаад ирнэ.
тэр ургамлаа цаашлаад бид нэр одоо эвдэрсэн гадрын нөхөн сэргээлтэнд бол ашигласнаа. Тус компани 2019 оны байгаль орчны менежментийн төлөвлөгөөг хэрэгжүүлэхдээ 259 сая төгрөг төсвөлснөөс хагас жилийн байдлаар 100 гаруй сая төгрөгийн ажил хийж гүйцэтгэжээ. Алтан цагаан овоо төслийн 2019 оны байгаль орчны менежментийн төлөвлөгөөг хагас жилийн байдлаар хэрэгжүүлэхэд компани удирдлагаас эхлээд гүйцэтгэх төвчний бүх ажилчид, мөн Грэд компани ажилчид, Сумар нутгийн төрийн болон төрийн бус байгууллага, малчтын бүлэг, түүний гишүүд бүрэн бүрэлдэхүүнээр хариуцлагатайгаар оролцож хэрэгжилт хангалттай хэмжээнд үнэлэгдээд байна. Степкол төвцад компани хариуцлагатай уулуурхай жишг болохыг зорж ажиллаж байгаа учраас одоогийн байдлаар төслийн үйл ажиллагаа бүрэн эхлээгүй, ашиг олоогүйч байгаль орчныг хамгаалах, сөрөг нөлөөллийг бууруулах, арилгах, нөхөн сэргээлтийн туршилт судалгааны ажилд 2018 онд 90 гаруй сая төгрөг зарцуулсан бол энэ онд нийтдээ 259 сая төгрөгийн ажил хийхээр төлөвлөжээ. Амжилт бүхэн сайн эхлэлээс үүдэлтэй гэдэг тус компанийн нөхөн сэргээлтэд ашиглах туршиц судалгааны ажлаа жилэрх тусам өргөжүүлж, цагаан овоо сумын хөрсөнд зогцох нэг болон олон наст ургамлуудыг зүйлбрээр туршин судалж, тохирох ургамлуудын жагсаалтыг гаргахаар ажиллаж байгаамаа. Эдгээр ургамлуудыг төслийн явцад нөхөн сэргээлтэнд ашиглахаас гадна уурхаан хаалтын нөхөн сэргээлтэнд одооноос бэлтгэж байгаа нь энэ юм. Амжилт бүхэн сайн эхлэлээс үүдэлтэй. Хариуцлагатай бол уурхайг эрхэмлэгч Степкол хувьцаат компани.